Тэгэхээр энэ гадаадын зээл тусламж гэдэг нэг үг хамтдаа яваад байдаг. Гэтэл нэг ингэ бүтцийг нарахаар 90% нь ерөөсөө зээл байдаг юм байлээ. Зээл тусламж болоод байна. Тэгэхээр энэ гадаадын улсын төсөв бид нар саяхан хэлцэж батлахтаа улсын төсөвдөр байгаа тэр хөрөнгө оруулалтыг улсын төсвөөс гарч байгаа зөвхөн заалт бүрээр нь ярьж. Гэтэл гадаадын зээл тусламж гэдэг энийг 1.1 их 80 гэдэг нэг том дүнгээр орж ирэв батлагдав. Одоо орж иж байгаа энэ 23 тэрбум Йени зээл гэдэг чинь ойролцоогоор төрөвч хилжүүл бараг 600-700 тэрбум төгрөг. Гэтэл энэ ингээд ерөөсөө ингээд багцаар зүйл заалтаараа энд ямар ч юм ярьдгүй. Тэр өрөө үйлдвэрлэлийн хууль энэ гэдэг дээр байдаг юм гисэн. Тэгэхээр тэрийг энэ тухай энэ ер нь яагаад зөв харилцаа юу? Бидний төсөвдөр 10 сая төгрөг ярьчаад зээл тусламжийг болохоор их 80 даяар нь хэдэн зуун тэрбумаар нь ингээд багцаар нь ярьдаг. Энэ чинь өөрө тэгэхээр үр ашигын асуудал. Үр ашигтаар гэхдээ энэ ганцхан жишээ ингээд хэлж болж юм л да. Хинтэй аймагт баригдаад байгаа нэг асуудал бол одоо аяж уучлалын цогцлог өгч чинь 39 тэрбум доллар тэрнээс 19 тэрбум тийшээ Азийн хөрлийн банкны төсөлд шилжиж байгаа юм шиг гоо. Гэтэл тэнд одоо дахиад нөгөө сайн нэг нийгмийн хилцүүлэг болоод байгаа улан зүй чинь 19 тэрбум төгрөг буюу бас нэг 55 тэрбум орчим төгрөг тийшээгээ усын төсөв дээр ямар ч юм хилцэгдэхгүйгээр хинтэрүүд хөрөнгө оруулалт болж очоод дахиад иргэд үр ашигын тухай яарэ. Тэгэхээр энэ зээл тусламжтай холбоотой энийг том харилцааг өөрийг нь эргэж нэг шинээр авч үзэх ёстой юм шүү. Яг энийн дээр бас одоо энэ зээл биш ер нь энэ зээл тусламжийн харилцаан дээр бас бодлого зохицуулалтын хувьд энэ одоо явж байгаа чиг шугам маань зүг үү? Энийн дээр нэг голд нэг хариулт өгөөч. За, Хүрлэн Баатар цаад асуулт дөрөлнө. За, спортын гишүүний асуултанд хариулъя. Ер нь одоо Монгол улсын авч байгаа зээл тусламжийг бол хувийн хөвшилж хүртдэг төр засагч бас энэ өөрсдийнхөө өмнө тулгамдаад байгаа олон асуудлыг шийдвэрлэхэд хэрэглээд явдаг гэдгийг бол та өөрөө аюу сайн мэдж байгаа. Гэтгийг би бас энд онцолж хэлмээр нэгдүгээрт нь. Одоогийн явуулж байгаа энэ авч арга хэмжээ бол нилээд одоо бас зүг болов гэсэн ийм байр суурьнаас хандж байгаа. За өмнө ямар байдалтай байгаад байсан бэ гэхээр гадаадын зээл тусламжуудыг ингээд одоо төсвийн ерөнхийлөн захирч болгоны багцсан дотор бол оруулаад тавьчихдаг. Тэгэхээр зарим төслийн арга хэмжээ нь айгүй хурдтай явдаг. Сайн явдаг. А зарим нь гацаад байдаг. Тэгэхээр яадаг вэ гэхээр гацсан төслүүд нь төсвийн одоо тодорхой хэмжээг одоо зардал дотроос суучаад тэргүй гаргаж чаддгүй. Одоо сүүлийн одоо хамгийн том жишээг аваад үзэх юм бол дархны чиглийн зам байдаг. Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босголтын банк нь хоёр их үүсвэрээр тавьсан. Тэгсэн мөртлөө тендер чалгарсан компани ажиллаа хийж өгдөг. Тэгэхээр гүйцэтгэл гардаг. Гэтэл зарим төслүүдийн үйл ажиллагаа хурдтай яваад байдаг. Ажлаа сайн зохион байгуулдаг, янз бүрийн саад бэрхшээлгүй ингээ яваад байдаг. Тэгэхээр тэрэн дээр нь гүйцэтгэл гармаар байгаад байдаг. Гэтэл яг ингээд нэг үрчлэн батлаад өгчхөөр тэр нь гарч өгдөг. Ингээд зээлийн ашиглалтын үр ашиг муудаад байдаг. Нөгөө хүүн яваал байдаг. Тэгтэл зарим нь одоо сайн явж байгаа дээр бид нар санхүүжилт хийж чаддгүй. Зарим нь одоо зохион байгуулалтын ч юм уу одоо бусад авагдчихгүй өвчин зүйлсээс энэ жилийн хувьд бол энэ коронавирустай холбоотойгоор зээлийн одоо санхүүжилтүүд сайн гарахгүй байх ийм магадлалтай одоо байдлаар ажиллахнаар зарим санхүүжилт нь явдаг. Тэгээд эцэстээ бид нар одоо их зээл яригдээд байдаг, их олон ажил яригдээд байдаг. Тэгсэн мөртлөө явдггүй ийм байдлаас одоо гарахын тулд нэг төсвийн ерөнхийлөн захирч дотор энийгөө бөөн дүнгээр нь тавиад тэгээд уян хатан зохицуулаад явчихж байгаа. За энийг бол ер нь за одоо эрхэм гүшүүн болорч хүлэн асуулт санаа. Хаянга